Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг цар тахлаас шалтгаалж 2 жил өнгөрсний дараа нийтээр тэмдэглэж байна. Манай улс 1952 оноос эхлэн олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тэмдэглэж байна. 70-р жилдээ тэмдэглэж байгаа олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн баярын жагсаалд 3000 хүүхэд оролцлоо. Цартахлын улмаас өнгөрсөн 2 жилийн хугацаанд хүүхдийн баяраа тэмдэглэж чадаагүй багчуудын баяр өнөөдөр парадаар эхэллээ. Нийслэл аймаг суунд баярын хөтөлбөр боловсруулж, өдөр үйлчлэгээний байгууллагууд багчуудад зориулсан тоглолт сэтгэлж, үндэсний цэцэрлэгт хүрээлэн төв талбай, парк зэрэг газрууд хүүхдийн хөлс дарагдлаа. Төв талбайд инх тунх мөнхт хүүхдийн баяр зориулсан үйл ажиллагаа зохион байгууллаа. Энэ хүрээнд хүүхэд багчуудад баяр хүрэхээр төрийн болон төрийн бүс байгууллага аж ахуй нэгж олон улсын байгууллагуудыг хамруулсан хүндэтгэлийн жагсаалыг 3000 хүний бүрэлдэхүүнтэй зохион байгууллаа. Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотынхоо төв талбайд бид нэгэн өдрийг хамтдаа хуваалцаж, нэгэн баярыг тэмдэглэж, улс орондоо эхийг бүтээх үр бүгдүүдийнхээ сайн сайхны төлөө нэгдэн нэгтарч цуглаад байна гэдгийг энд би хамтдаа хэлье. Манай орон хүүхдийн баярыг үндэсний хэмжээнд авралтын өдөр болгон 1952 оны 6 сарын 1-ний өдөр албан ёсоор тэмдэглэж эхэлснээс хойш эдүүгээ 70 жилийн нүүртэй тулж байна. Энэ жил хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг инх тунх, мөнх тунх, хүүхдийн баяр, уран дор, өргөн тэмдэглэж байгаагаас албан ёсоор хэлье. Манай төв засаг ирээдүйн хойч үе хүүхэд багчуудынхаа сайн сайхны төлөө бодлого зорилтоо тодорхойлон эсэн мэндэлч хөгжих, аль чиглэлтэй амьдрах, мэдлэг боловсрол эзэмших, хариуцлагатай эх оронч ирээдүйн Монгол хүн болон төлөвшөх нийгмийн амьдралд оролцох эрхийг хангахад бүхий анхаарлаа бид бүхэн улс орноороо хандуулж ирсэн. Хүн амын 38% нойдоос 18 насны хүүхдүүд эзэлж байгаа нь манай ард түмэн ямар залуу ард түмэн гэдгийг онцгойлон бас харж байна. Яг цар тахлгээд 2 жил бас өнжилөө. Тэгээд яг нийтээрээ яг өвчнийг давхгүй тий. Ерөнхийдөө юмнууд завсарсан баг. Тэгээд энэ жилээс ерөнхийдөө гайгүй тий. Байг болох төр ерөнхийдөө сайхан болж ийн өргөн дэлгэр болж ах шиг байна. Тэгээд хүмүүдтэй аваад одоо анх эндээс гарч ирж байна. Тэгээд ингээд бол маш сайхан байх шиг байна. Хүргэн дэлгэр сайхан байна. Бүх хүүхдүүдтэй ээжүүдтэй их хурсын баяр мэнд өргөе. Аа их гой гой ярах хэмжүүлж байна. Хүүхдүүд зурсан гой гой тоглолтууд, ер нь гой гой үзүүлбэрүүд ер нь найлал нь их гоё болж таалагдлаа. Цар тахлын дараа ч бүгд л манай хүүхд бас яг карантинаар бас төрсөн дээ. Адал дөнгөж ихний баяр л болж байна. Аль гой л болж байна. Дажгүй болж байна. Гэтэл энэ жил анх удаа нэг талбай дээр ирж хүүхдэн бэрийг анх удаа ирж үзэж байгаа. Ер нь бол урд нь ирж байгаагүй. Надад бол айгүй сэтгэл өндөр энэ хөөх хүн байна. Тэгээд наатлаар нь тороол хүүхдүүдээ нэг тоглоулаад ганц нэг шаар авч өгөөл. Тэгээд гарч ирлээ. Чашаа л авч цар өрөө тэлэх шиг байна шүү дээ. Бис одоо ингээ охин аваад ингээ алхаа сайхан л юм. Тий анх удаагаа л одоо ингээ салхин гарал. Харин олон хүмүүс сайхан багш шүү дээ. Хэдэн жил цар тахлаар одоо бүгд маскгүй авч л одоо ингээ бий. Тий эргэд бол сайхан байна сайхан байна. Баяр сайхан байна. Их хурсын баяраар хүүхэд багчууд, эцэг эхчүүд бүхний дээр инээд хөрөөр залгиж байгаа нь баяртай байгаагаа энэ үеэр нийслэлийн өдөрлөгөд илэрхийлсэн. Цаашдаа өдөр бүр баяр хөөрөөр дүүрэн байлгаж, аз жаргалтай хот болохын төлөө ажиллахаа мэдгдсэн юм.